Хууль зүйн дотоод хэргийн яам цагдаа дотоодын цэргийн байгууллагаас хамтран зохион байгуулж байгаа 110 хүнд амьдрал бэлэглэх цус хандивлах аянд Баянхонгор аймгийн цагдаагийн газар байгууллагаараа нэгдэн сайн дураараа цус хандивлах өдрөлгийг аймгийн нэгц эмнэлгийн цусны салбар төвтэй хамтран зохион байгууллаа. Цус хандивлна гэдэг бол өөрт бол маш их давуу талуудтай. Цусны хэрэглэл сайжирна, цусаа шингэлнэ. За энэ ковид цар тахлын үед бол цус төрөх маш хавилтай байдаг бол цусаа өгснөөр таны цус шингэрнэ, биеийн дархлаа сайжирна, эрүүл мэндэд маш тустай байдаг. За эсвэл нөгөө талдаа болохоор тусал цусны цаана эрдэнэ хүний амь нас аварж байгаа гэдэгтэй сэтгэл хангалуун маш их сайхан мэдрэмжийг авдгаараа энэ хүү аянд нэгдэж байгаадаа маш их баяртай байна. За сая цусны салбар төвөөс алба хаснарт мэдээлэл өгөхдөө миний хувьд бол одоо нийт 18 удаагийн цус өгөлтөөр 54 хүний эрдэнэ амь насыг аварсан гэдэг мэдээ өгсөнд сэтгэл хангалуун байна. Ингээд ер нь залуучууд та бүхнийгээ цусаа хандуулах энэ хүү сайн үйлсээ аянд нэгдэж оролцоорой гэж хүсэж байна. Тус арга хэмжээний хүрээнд тогтмол хугацаанд цусаа хандуулдаг донорууд болох цагдаагийн хошууч Мөнгөн Зүх, цагдаагийн ахмад Дэчин Пагм, цагдаагийн цэслэгч Дүгөр, цагдаагийн ахлах ахлагч Батхуйг нарт талархал илэрхийлж мөнгөн шагналаар шагналаа.